Манай хөтөлбөрөөр зочны ярилцлагаар танд үргэлжлэн хүргэх гэж байна. Бид өнөөдөр студидтэй Улсын их хурл засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайд Чин Бүрэнг ирсэн юм а. Бидний урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа танд. Харин төргий. 2026 онд яг энэ эрүүл мэндийн салбар ямар бодлого хэрэгжүүлж байна вэ? Батлагдсан төсвөө хэрхэн зарцуулах вэ? Ер нь иргэн төвтэй эрүүл мэндийн салбар байж чадах нь гэдэг асуултаар ярилцлага эхэллээ. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр өвчний хяналт сэргийлтийн тогтолцоо гэдэг одоо дэлхийд даяар зөв хэрэгждэг улсуудад зөв үйл ажиллагаа явуулдаг орны туршлагыг Монгол улстай нэвтрүүлэхээр засгийн газрын тогтоол гарсан явдал бол одоо бид өвчнийг гарсан хойно биш гарахаас өмнө сэргийлдэг, урьдчилан сэргийлдэг, хяндаг ийм тогтолцоол гарч байна. За хоёр дахь чухал хэсэг бол одоо өвдсөн хүмүүсийн эмчлэх асуудал байж байна. Тэгэхээр одоо энэ засгийн газрын одоо гол зорилго бол өвдсөн хүмүүсээ эмчлэхдээ эрүүл мэндийн даатгалын сан маань халамжийн сан биш ээ, илүү эрсдлийн сан, өвдсөн хүмүүстэй жинхэнэ тусалж чаддаг, өвдсөн хүмүүсээ өвчнөөс нь авардаг санхүүгийн дарамтанд орохоос сэргийлдэг байна. За энэ утгаараа би бас одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн даргын хувьд бас бид 0.3 дугаар тогтоолоо батллаа. 0.3 дугаар тогтоол гэдэг маань анхын шатны тусламж үйлчилгээг хэрхэн хүртээх үү гэдэг энэ бодлогын том баримт бичиг. Тэр нь өөрөөр хэлбэл баг сумдад гэсэн үг үү? Яг одоо тэгэхээр өрхөд яаж тусламж санхүүжилтээ өгөх юм? Сумын эрүүл мэндийн төвүүдээр дамжуулан, досхны эрүүл мэндээр дамжуулан эмнэлгийн тусламж хэрхэн өргөх үү гэдэг асуудал. За санаж байгаах одоо төсөв баталж байгаа үед одоо цалин нэмэх асуудал бол нэлээд яригдсан. Боловсролын салбар, эрүүл мэндийн салбар яригдсан. Үүнтэй холбоотой бид нэг төсөв дээр 191 тэрбум төгрөгийн зузаатгал даатгалын санд орсон. За үүнтэй холбоотойгоор бид одоо анхан шатанд ажиллаж байгаа нийт одоо эмнэлгийн үйл ажиллагаа эрхэлдэг өрх сумын эрүүл мэндийн төвүүдэд 133 тэрбум төгрөгийн зузаатгал хийхээр шийдвэр гарлаа. Нэг өсөндөө 56 тэрбумыг өрхийн эрүүл мэндийн төвүүдээр 76 тэрбум төгрөгийг өрхийн эрүүл мэндийн төвүүд, сумын эрүүл мэндийн төвүүдээр. Ингэснээрээ бид анхан шатны тусламж үйлчилгээ эргэн хүрт хурж өгдөг. Тэндээсээ заавал одоо лалгай шатлын эмнэлгүүд рүү явдаггүй байх тогтолцоог дэмжих зорилгоор энэ санхүүжилтийн зузаатгал хийлээ. Зузаатгал хийхдээ бид бас насны ангиллыг өөрчиллөө. 31 наснаас 69 нас 60 нас хүртэлх энэ бүлгийн улсуудын нэг иргэний санхүүжилтийг нэмээд өгчихсөн. Нэгсэндээ энэ улсуудаа илүү сайн өрх сум та нар хянах юм бол бид бонус нэмэлт санхүүжилт өгнө шүү гэдэг ийм зорилго тавиулж өгч байна. За хоёр дахь чухал зүйл бол бид зүгээр 70 наснаас дээш ахмадууд гэдэг байсан бол тэгсэнгүй. Одоо 75-аас дээш насны ахмадууд бас тусдаа үн тарифтай болгож байна. Ингэснээрээ нөгөө өндөр настай одоо хөдөлгөөний хомсд орчихсон, дээрэс нь одоо эмнэлэг дээр анхан шатан дээр очиж чадахгүй иргэдэд очиж иргэж тийм ээ тэнд дутагдж байгаа тусламж үйлчилгээг илүү анхаарах юм бол бид илүү санхүүжилт өгнө шүү гэдэг ийм шинэ хоёр насны одоо ангиллыг нэмж гаргалаа. За дараагийн чухал зүйл бол бид нөгөө өрхийн болон сумын эрүүл мэндийн төвүүд гэрээр нь очиж эмчлүүл бас нэмэлт санхүүжилт олох боломж байдаг. 4 төрөл байсныг 5 дахь төрлийг нэмлээ. 5 дахь төрөл нь одоо ерөнхийлөгчийн зарилга гарсантай холбоотой уламж дангаах ухааны тусламж үйлчилгээ гэдгийг өрхөөр сумаар дамжуулж хийхээр энэ одоо бодлогын өөрчлөлт оруулж өглөө. Ингэснээрээ одоо 5 хоногийн ардын уламжийн эмчилгээний тусламж үзүүлвэл 150 мянган төгрөг өгнө гэдэг ингээд санхүүжилтийн шийдээд өглөөр өнөөдөр одоо байгаа өрх сумын эрүүл мэндийн төвүүдийн нийт одоо эмчнэр баг 30-40% нь уламж дангаах ухааны эмчнэр байна шүү дээ. Тэд нар маань илүү их хүртээмжтэй хүргэж гэрээр эргэж тусламж үйлчилгээ үзүүлнэ гэсэн ийм том бүтцийн өөрчлөлтийг гаргаж байгаа. За дээрэс нь нөгөө хийсэн ажлынх нь үр дүнгийн тооцоолоод нэмэлт урамшуулалт хасдаг биш. Тийм ээ нэмж урамшуулах юм боломжийг бас гаргаж өгч байгаа нь энэ одоо 26 оны бас нэг онцлог байх болов уу гэж бодож байна. Бид хоёр ярилцах цаг өндөрлөж байна л да, өндөрлөх гэж байна. Яг өнгөрсөн 7 хоногт нэгдүгээр төв эмнэлэг дээр үүссэн асуудал юу болж байна? Ямар асуудал үүсв? За улсын нэгдүгээр төв эмнэлгийн 4 жилийн өмнө одоо төлөөлөл удирдах зөвлөлөөс нь ажиллаа хийж байсан захирлыг огцруулсан юм байлаа. Тэр нь үндэслэлгүй гэдэг шалтгаанаар тухайн одоо ажиллаа өгсөн хүн шүүхээр 3 шатны шүүхээр яваад тэгээд дээд шүүхээр буцааж томилох ийм шүүхийн шийдвэртэй бичгтэй шийдвэр гарсан. За үүнтэй холбоотой одоо бид бол эрүүл мэндийн яам аль болохоор одоо эмнэлгийн дарга нарыг сонгон шалгаруулж оролцдоггүй байхаар бид ч одоо хуультай шүү дээ. Тэр хуулиараа нэгдүгээр эмнэлэг бол одоо төлөөлөн удирдах зөвлөлттэй. За ингээд төлөөлөн удирдах зөвлөлөөс шүүхийн шийдвэр биелүүлэх үүрэгтэй. За ингээд тухайн одоо буцааж томил гэсэн үүргийн дагуу Лаажи гэдэг тэр залууг одоо буцаага томилсон. Тэр залуу энэ 4 жил одоо ажилгүй явж байгаа хугацаанд бас Өмнө Говь аймгийн бүсийн онцлог эмчилгээний төвийн даргаар бас ажиллаж байгаад
Тэгээд сая одоо ийм асуудал гаргахлаар би нэр төрөө сэргээлгэнэ. Би одоо хууль бусаар халагдаагүй маа гэдгээ би баталмаар юм гээд албан тушаалд очсон. Очоод 3 хоноод за би одоо боллоо, би одоо ингээд өөрийнхөө буруугүй гэдгээ баталсан учраас би одоо өмнө говьроо буцаад явлаа гэд буцаад өргөдлөө гэсэн. Имчилгээ хийх материал байхгүй, имчилүүлэгчдээсээ ийм тариаг нь гаргуулж ирсэн гэд зарим эмч нар ярьж ирсэн. Энэ үнний хэр үнэн ордог вэ? Удирдлага бол үгүй гэсэн. Тэгэхээр одоо тэр ажиллаа хийж байсан тэр удирдлагын бүхэл өдөн 7 хоногийн нөөцгүй байсан юм. Тийм дарга байж болохгүй шүү дээ. Би одоо хавдар судлалын төвөөр 3 жил ажиллаж байсан. Юу жилээр төлөвлөсөн шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр хэдэн нэг хүмүүсийн одоо албан тушаалын тоглоом болж эмнэлгийг одоо энд уруу татж болохгүй шүү. Харин эмнэлгийн тусламж үйлчилгээг айтаахан чигд явуулах зорилгоор бид нэг цагч нэг өдөрч тэнд эзэмгүй байлгаагүй. Тийм учраас дараагийн үний шууд төр орлонгоор томилоод ингээд энэ төлөөлөл утга зүйлээс томилоод ажиллаж байна. За баярлалаа. Бидний асуултанд хариулсан танд баярлалаа.